Сайн байцгаана уу? Өнөөдөр нэг ээжтэйгээ болзоонд яваад байгаа бололтой. Одоо хоолой бид санагдсан. Чи өсөж байгаа янз хэлдэг юм байна. Даатлын юм шиг. Ер нь яг ер нь манай ээж миний үсний санаа зовдог да. Ууц хоолнд үсээ саман, үсээ янз үсээ дасуулаач дээ. Таны бодлоор энэ хүн төрөлхтөн ер нь хааш явж байна? Одоо тэр амьдралын яг наад цааны юм ингээ ойлгоод ирэхээр бас их төвлөрөл байж юм байна. Энэ бол хамгийн том саад нь юу вэ? Хүн хоорондоо. Хоорондоо үл ойлголцсон байх юм бол хичнээн сайхан ойр харьцаад амьдарсан байсан ч тэр чинь тамийн тогоо шиг санагдана. 25 насны энэ ч санагдаж юу гэж байна. Амьдралтай дагалдаж ирдэг шөл аймшигтай юм шүү. Халуун ногоонтой. Аймар халуун ногоон. Энэ мисо юм уу? Энэ мисо шүү. Энэ халуун ногоотой улаан чинжүү угаасаа өрн ингэж хөгжүүлсэн юм шүү дээ. Надаа халуун ногоотой танд мисотой юм шиг юм. Хөөсөө халуун ногоо. Буцаад ялгаа. Яа юм гоё. Амжилт. Миний биш мэдрэл шингэний зохицуулга. Зөндөө шингэн байгаа л та. Уснаас гадна хийд байна, нурсны шингэн байна, үений шингэн байна. Тэгээд ингээд дотоодны juice-ийг ялгаж авах боломжтой болгож байгаа. Орос энэ эрдэмтэд жавь хийдээс. Павлов гэдэг хүн нэр нь их гарч байгаа. Павлов гэдэг. Төв мэдрэлийн систем, захын мэдрэлийн систем. Парасимпатик. Тийм. Хүмүүс чинь фитнесээр хичээллээд булчингаа хөгжүүлж байгаа шүү дээ. Тэрнээсээ л байхгүй юу? Толгойн булчин хөгжиж байна гэсэн. Булчин гэж шинэ нөгөө нейроны холбоосууд үүсэх сурах явц, сурна гэдэг, суралцсан гэдэг ер нь юу гэж боддог вэ? Хүний үзэл бодлууд байгаа. Тогтцсон үзэл бодлууд. Шинэ мэдээлэл орж ирлээ. Тэр мэдээлэлтэй холбоотой ойлголт, үзэл бодол, ойлголтууд дуударчихлаа. Яа, ингээд ээж тэр зорьсон газараа хүрээд ирлээ. Манайх энд чи байсан тэ ээж? Тий. Энэ дөрвөн давхарт. Манайх энэ хойно харагдаж байгаа хуучны энэ 3 9 давхар, энэ дөрвөн давхарт нь голынх нь байрны дөрвөн давхарт байлаа гэж. Тийм учраас энэ бол одоо миний яг хүүхэд нас, тэгээд манай ээжийн залуу үе боллоо энэ ч юм гэсэн. Тэгэхээр одоо энэ залуу насаа энүүгээр бас бид яриад байгаа юм жоохон. Харин тийм миний ажил гэсэн энэ урагшаагаа байлаа. Энэ юуныхаа тийшнийхээ газар явчихсан. Тэгээд энэ байг яг шинээр нь дөнгөж ашиглалтанд ороод шив шинээр нь авч ирсэн шүү дээ. Тийм гэсэн тий. 23 та. Би бол чинь төрсөн байлуу. За олон орны хувьд бол манай ер нь бол хүүхэд нас бол амьдралын нэг хэсэг нэлийн урт хугацааны хэсэг бол өнгөрсөн. Энэ бол нэлээд өөрчлөлт. За энэ үүрийн бас одоо энэ үүр ингээд шинээр баригдаж байгаа барилгууд бол энэ харагдаж бас өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр энэ хавиар нэлээд явсан. Тэгээ энэ гоё театр, кино театр баригдсан дотор яасан олон янзын юм бэ. Одоо энэ бол миний улаан оронд байгаа танилцуулж байгаа 574 м газар дээр одоо би ээжтэйгээ тэнцэх гэж аваад ирж байгаа байхгүй. Бодлого гоё шүү дээ. Оо, ингээд зам тавигдсан шүү дээ. Зам угаасаа тавигдсан байсан. Тэгэхээр одоо ингээд аягүй цэвэрхэн харагдаж байгаа байхгүй. Одоо яг ингээд цэвэрхэн хажууд тэгээд энэ зам дагуу замын төсөл дээр ингээд манай танилцуулж байгаа газар байгаа байхгүй. Тэр руу зам тавигдсан. Энэ аягүй хогтой. Энэ бол яг энэ хашаа бол энэ байшин бол зөвхөн одоо байршлын хувьд болон өөрийн онцлог шинжийн хувьд маш их том давуу талтай. Болохоос биш. А хуучны хувьд бол хуучирсан. Тэгээд арчилгаа байгаагүй учраас энэ бол хуучин барилга гэж байна. А тэгэхээр та бүхэн анзаарч байгаа бол эргэн тойронд хитүү барилга явагдсан гэдэг чинь энэ бол үнэ цэнийн хувьд маш их өндөр үнэтэй газар байхгүй. Урд нь зам ирсэн. Тэгээд дээрээс нь яг энэ хажуугаар шугам явж байгаа. Энэ чинь ямар ч барилга байгууллагын ирсэн шугам татгалзал шүү дээ. Охин цэврийн шугам. Шугам татгалзал маш өндөр өртөгтэй байдаг. Яг хажуугаас гэдэг чинь ингээд маш өндөр мөнгө хэмжээ байгаа. Энэ миний бодлоор бол энд сайхан үйлчилгээний төв барилга юм санагдаж. Тий. За ямар ч гэсэн халаад үзээ тий. Ямар ч бие сайхан халаагаад. Бас давуу тал нь юу биш вэ? Гадаа нөгөө юугүй салхигүй. Агаарын тэнц тоглолт чинь салхитай байдал чинь хамгийн гал талбай биш тий. Оо, яг сайхан таарч. За. Оо, хоёулаа жишээ сайн тоглоод байгаа юм шиг. Аа, яа. За. Хоёр тоолох уу? 1 2 3. Нэг нэг. Үгүй. Хоёр адахгүй тоолох гэж байна. За. 1 2. Оо. За, хоёулаа биш хашаад авах шүү дээ. Аа, хоёр байна. Аа, гоё юм гарсан. Чи гоё юм. Яа. Би энэ тийм санаад байна. Ой, гоё юм. Яг хойш нэг шиг гарсан. Тийм ээ. Оо, энэ одоо унтарчлаа. Унтарчлаа. Өө. Оо, чадсан шүү. Чадсан шүү дээ. За за за. Аа. Энэ одоо юу юм бэ? Айгу нөгөө нэг арааны шүүлсэн гэж нэг гараа Кислота. Кислотатай юм байна. Энэ уртлаас чинь шинэ амгалан юм байна. Тэгээд хажуу талд нь байгаа нь болохоор багант юм байна. Шөнө амгалан. Тэгээд энэ чинь болохоор кайдо юм байна. Ер нь бол ийм их барилга баригдаж байна гэдэг чинь дагаад энэ хавьцаа бол ингээд жижиг бизнесүүд ингээд дагаад аймар хөгжинө. За дээрээс бол ингэж харагдаж байна. Газар бол өөрөө 574 м квадрат. За эргэн тойрондоо бол түрүүнээс хойш хэлж байгаа барилгачлалтын бол эд өрнөл явагдаж байна. За урд талд нь бол ингээд цементэн асфальтан зам ирсэн байгаа. Хажуу талд нь бол хүүхдийн цэцэрлэг харагдаж байна. 304 дугаар цэцэрлэг. За энэ газар маань өөрөө доороосоо гүний устай, цахилгааны бол асуудал байхгүй. Хажуугаар нь бол энийг бол шугам, цэвэр бохирын шугам явж өнгөрсөн. Одоо яг энэ хашааны цаагуур доогуурын цэцэрлэгийн дундуур гэсэн үг явж өнгөрсөн. Ийм олон өөр гэсэн онцлог давуу талуудтай юм газар байна. За тэгээ сонирхож байгаа хүмүүс нь одоо надтай холбоо орох нь. Энэ цэцэрлэгийн шинэ болохоор их гоё юм тий. Тийм байна. Дээрээс нь ногоон байгууламжтай гоё. Тийм. Хүүхдийн спортын талбайтай байна. Тэгээд нарны өөдөөс болохоор их гоё харагдаж байгаа. Амгалан, шинэ амгалан энэ Кайдо, Багант эд нар баригдаагүй байхад тий? Баригдаагүй байхад энэ Next Cinema баригдсан байхгүй. Тэгээд энэ Next Cinema-д баригдахад л энэ хавь үнэд орох юм байна гэж мэдсэн. А тэгсэн чинь дараа нь одоо ингээд энэ хавийн энэ газрууд бүгд үнэд ороод барилгын компаниуд хороолоод бариад эхэлж байгаа. Тэгэнгүүт одоо тэндээ үлдсэн манай зарж байгаа байр маань газар маань 574 м квадрат жижигтэр үйлчилгээний төв барих боломжтой. Ийм газар маань одоо үлдчихээд байна гэсэн үг. Энэ гоё мод. Аа мандах яг зах гэдэг шүү дээ. Оо тийм шүү. Мандах тэгээд дандаа нэрийг ашиглаж байгаа. Би эсвэл энэ захын нэрийг ашиглаж байгаа. Үгүй шүү дээ. Наад сайхан байгуулсан мандах. Пицца ха. Пицца Bubble tea, Bong Bong, Angel Baby, тэр худалдааны төв. Кайдо шүү дээ. Кайдо бол тэгээд хороолоос барьж байгаа юм шүү. Тийм ээ. Тэр чинь бас Подолкын зах зээл бас аймар юм байна шүү дээ. Подолк гээд ганцхан нэр төрөх юмээс дээр нь зураг нь өөр байхад л өөр мэдрэмж өгдөг болохоор өөр өөрсдийнхөө брэндийг үүсгэж байна. Энэ юу вэ? Энэ энэ Яг л энэ хороолол чинь том хороолол чинь том хороолол чинь талбай их шаардлагатай байна. Талбай талбай. Энэ Энэ E TikTok X Ox гэж. За, тэр зүгээр L X Ox гэдэг шүү дээ. Энэ голыг нэгдсэн хэлдэг шүү дээ. Өө. Аа, энэ голыг нэгдсэн юм энэ л. Өө. За за тэгэхээр. Аа, одоо тэнцэн. Энийг хүртэл. За. Аа. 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 Өө. За тийх юм шүү дээ. Өө тэг яачих. Манай. Өө чи. Дөрөв мал. Болов шүү. Өө очлоо. Тэр болчих. За хэдээр ялт юм? 6 8-аар болов. 6 8 болов. Аа тань болчих. Утасны ямар юу байна? Гар явахгүй. Тэр тодорхой. Яг нэг. Хүлээх шаардлагагүй юм шүү дээ. Аа мэдчих. Энэ гоё юм шиг. Энэ одоо тэрийг мод гэсэн юм байна. Аа. Аа одоо Аа ингээд энэ модноос болох юм байна. Болох болох. Хоёр талд нь дарсаа юм. Тий, ийш болохгүй. Аа энэ ингээд дарах юм шүү дээ. Тэгээ нэг. Нөгөө цул талд нь дарах юм тэр талаас авах юм. Хурц чадна. Тэгэхээр за өөр юм. Энэ юм. Энэ юу шүү дээ. Аа, цэнхэр дээр цэнхэр зохино. Цэнхэр дээр цэнхэр зохино. Олон дээр юм. Хоёулаа ингээд та цэнхэр зохино. Аа. Анхаарал шаардсан юм байна та. Хүүхдийн юм шүү дээ. Хүүхдийн хүүхдийн зураг нь хүүхдийн. Тэгээ ингээд хэлийг дагуулах хэрэгтэй би. Өө, улаан шүү дээ. Яа, болчихлоо. Миний. Аа тэгэх юм. Аа, аа, мачи. Аа. Нэ. Өө, за. За, юу галын ертөнц шүү дээ. Юм шиг навц. Аа яа яа. Попкорн энэчнээс авах уу? Дунд зэргийнхаас нь чихэрлэгээс нь авчих. Аймар шинэ юм. Та шинэ асууж байгаа. Би бас нөгөө яг дөрөв дээрээс авах гэдэг шин. За та ядаж сурталчилгаа явуулдаг байх. Тулгаад. 같은 브랜드죠. 그럼 상식적으로 같은 열이 있는 거를 찾아야 되는 게 Яаж харах юм? Эсвэл энэ дотор яагаад байдаг? Эсвэл нөгөө гадна. Ой. Йоо, энэ нөгөө чинь бас байсан юм шиг. Ой. Йоо, яана. Түлхэж. За ямар ч байсан хөөрхөн өдрийг өнгөрөөч. Хөөрхөн өдөр өнгөрлөө. Ингээд зогсож. Би ч гэсэн Ер нь бол метронд суухаар л боллоо. Метроны суух Амар юм. Юу? Метро. Тэгтээ. За. Ой, та ингэ Аа, за сайн байна уу? Аа. А 10 вилла юм те. За 10 виллагийн D1 блок буюу одоо хамгийн баруун хойд талын буланд байрлаж байгаа блокийн барихгүй 16 давхарт доошоо гарсан байр байгаа. 40 м квадрат. 2. Тийм 140 гэж. А ер нь бол үзүүлнэ. А өнөөдөр бол мэдээж тодорхой би одоо ажилдаа явж байна. Маргааш бол бүтэн бас төлөвлөсөн юмнуудтай байгаа. Хоёр дахьоос үзүүлэх боломжтой байна. Бариад авч байхгүй. Ямар ч нэг эвдээгүй юм те. Аль аль нь. Аль аль нь тийм юм шиг. За заавал наанаас. Одоо наанаас заавал наанаа тогтоох гэж яа тэ. Барьж байгаа л одоо яах юм? Барьж байгаа л бичлэг мичлэг хий. Оо та таймыг идчихэж байгаа юм уу? Бичлэгийн зориулж авсан шүү дээ.